Ердөө ганц минут сонсоод үзээрэй. YouTube-ийн хамгийн их үзэлттэй бичлэг юу вэ? Таны бодлоор ямар бичлэг хамгийн их үзэлттэй гэж бодож байна даа? YouTube-ийн хамгийн их үзэлттэй топ 5 бичлэгийг хамтдаа сонирхоцгооё. 5 дугаарт 2017 онд нийтлэгдэж байсан Ed Sheeran-гийн Shape of You гэх дуу 6 тэрбум үзэлтэйгээр 5 дугаарт ордог бол 4 дугаарт бяцхан үзэгчдийн маань дуртай суваг болох Cocomelon-ы 2018 онд нийтэлсэн дуу болох Bad Song 6.3 тэрбум үзэлтэйгээр 4 дугаарт ордог аж. Харин 3 дугаарт 2016 онд нийтлэгдэж байсан дуу болох Johny Johnny Yes Papa гэх хүүхдийн дуу 6.7 тэрбум үзэлтэйгээр ордог аж. Үүнээс харахад хүүхдийн дуу ер нь их үзэлттэй байгаа биз? Харин 2 дугаарт 2017 онд нийтлэгдэж байсан Despacito гэх дуу лайкын тоогоороо YouTube-д 1-дүгээрт ордог ч 8.2 тэрбум үзэлтэйгээр 2 дугаарт ордог аж. Тэгээд 1-дүгээрт 2016 онд нийтлэгдэж байсан бараг л хүн болгоны мэддэг дуу Baby Shark 13 тэрбум үзэлтээр 1-дүгээрт ордог аж.